Арамзуртуу сургуулийн байгууллагын сургуулийн багш Баярма гэдэг. Намаг Гармаж Инхэ гэдэг. Эрдмийн ундраа загсбарс ахлах сургуулийн Монгол хэл уран зохиолын багш. Улсад 27 жил ажиллаж байгаа багш байна. За сайн бацгаа нөө. Намаг Төвшингийн Ганчим гэдэг. Монгол улсын боловсролын их сургуулийн нийгэм хүмүүлэгийн ухааны сургуулийн Монгол хэлний танхимын хэрэглэгч доктор Биш Баттгс гэж хүм байна. Сайхан хичээлээ одоо эхлээд одоо 2 жилийн нүр үзэж байна тийм ээ. Цар тахалтай холбогдуулаад улсын хэмжээнд боловсролын салбар одоо тэр чигээрээ цахим шилжилтэнд бол орсон байгаа. За даа ялангуяа банкны хүмүүстэд бол энэ бол нэлийн том сорилт болсон гэж өгний хувьд л үздэг. За би өөрөө энэ жил 2 дугаар ангитэй. За манай анги бол нийт нэг 53 хүүхдтэй. За 53 хүүхдийг цахим бичлэлд хамруулахын тулд багш эцэг их тэг сурагч гурийн бол харилцсан уялдаа холбоон дээр жишээ нь хичээлүүд амжилттай явуутгуул гэж миний хувьд бол бодсон. За ямар ч гэсэн тэгээд энэ хичээлийн артууд бол гарсаа. За улс орон дээр ковид гарснаас хойш ерөнхийдөө боловсролтыг бол ямар байдалд явж ирснийг та бид бүгдөө мэдж байгаа. Ерөнхийдөө бидний хувьд гэх юм бол тэл хичээл, цахим хичээлээр хичээлүүд мань явагдсан. Тэл хичээлээр орхигдсан агуулгыг цахимаар багш нараас нөхөж заах юм уу? Хүүхэд юун дээр хосорж ийн гэдэг талаас нь бол багш нарт зааж ирсэн. За сүүлийн 2 жилийн цаар тахлын үед бол эхний жилд бол ер нь дандаа ангийн групп чатаар тий ингэж кичээл сургалтын үйл ажиллагаа явуулдаг байсан бол сүүлийн 1 жил бол маш их төвчлөгтэй маш их одоо цахим сургалтыг бол зум сургалтаар онлайн сургалтаар бол маш сайн чанартай явуулсан. Энэ хугацаанд бол 11 сараас хойш одоо хөл хорионы үед бол одоо байнгын зум сургалтыг бол илүү их чанаржуулж бэлтгэлээ бол маш сайн ангаж хийсэн. За кичээлийн хуваарийн дагуу бид нар бол өглөө ээлж, өдрийн ээлж гэсэн хоёр хуваарийн дагуу кичээлээ өдөр болгон орж, за тэгээ зум сургалтын хугацаанд бол эцэг эхүүд болон хүүхдүүдийн гурвалсан холбоогоор маш сайн идэвхтэй ажилласан байдаг. Цар тахал одоо энэ байгалийн давуудшгүй энэ хүчин зүйлийн үед бол дэлхийн нийтийн одоо тулгунтсан асуудал болоод байгаа. Энэ үед бол сургалтанд бол одоо бас мэдээж маш их сөргөөр нөлөөлж байна. Тэр одоо ихэнх сургалт маань бол цахим сургалт болж ингэж явагдаж байгаа. За энэ жилийн хувьд л даа манай боловсролын яам сар тахлын хэмжээнээс хамаарад бас ер нь бол цахим сургалт болоод одоо танхимын хичээлийн сургалт хоёрыг холсолсон байдлаар ийм явуулах ерөөхэй чиглэлтэй байгаа. Ер нь бол яг энэ нөхцөлд бол цахим сургалтын мэдээж нөлөө бол танхимын сургалтын дэргэд бол мэдээж бол сул тал байгаа. Цахим сургалт маань бол яг хэдийгээр дан одоо боловч танхимын сургалтад яг нүдээр сонсож одоо ингэж явдаг хүүхэд бүртээ тулж харьцдаг энэ байдал нь бол мэдээж сөрөг талтай хүм болгонд бас хүрч чадахгүй. Нөгөө талаар бол манай суралцагчд маань одоо өөрөө оюутнууд маань одоо цахим боловсролоос гадна одоо тэр компьютерийн хүртээмж хөдөө орон нутгийн цахимын одоо чадал энэ байдал бол бас цахим сургалтанд бол нөлөөлж байгаа. Ялангуяа Улаанбаатар хотод бол харьцангуй цахим сүлжээ оюутнууд бол энэ боломжтой. Хөдөө орон нутгад байгаа хүүхдүүдийн хувьд бол энэ цахимын сургалтыг бас жоохон сөргөөр нөлөөлөх ийм байдал бол энэ бол дөхөн одоо оюутнууд төдийгүй бүх сургалтын байгууллагууд бол ийм байдал бол ажиглагдж байгаа. Тэгэхээр одоо мэдээж энэ талаар бол багш нар бол бас хүүхдүүдийн одоо сургалгын байдлыг хатраахгүй тулд аль болохоор танхимаар өгдөгөөс ялгаагүйгээр одоо хичээллүүлэх юм бүх боломжийг хайж ажиллаж байна. Яг үүний өөр нөлөөгөөр бол багш нарын цахимын одоо мэдлэг, IT мэдлэг бас нэлээд сайжрах аль болох аль хамгийн үр дүнтэй аргуудыг одоо цахимаар яаж явуулах боломжийг бол эрэл хайгуул хийгээд олон улсын болоод бусад туршлагуудыг ингэж судалж ингэж явуулж байна. Багш нар бол мэдээж одоо энэ IT-ийн энэ мэдлэгийг одоо цахимаар видео хэлбрээр даалгавар хэлбрээр олон хэлбрээр бидний тахим хичээлийг бол явуулж ингэж байгаа. Одоо 2 дугаар ангийн хүүхдүүдээр бол нэлээд хосрогдол бол гарсан. Бид нар сая нэг судалгаа хийгээд боловсролын явнаас гаргасан төсөлд манайхан оролцоод за тэнд ингээд судалгаа хийхэд бол нэг нийт хүүхдийн нэг 50-60 хүүхд нь бол уншиж чадахгүй тийм юм бол гарч ирсэн. Тэгээд унших хөшлийн тийм нэг төсөлд хамрагдахаар бол болцсон байгаа. Багш бүхэн өөрөнгө гэсэн арга зүйтэй байдаг. Ямар ч байсан. Миний хувьд бол ямар арга хэрэгсэн бэ гэхэлтэр нөгөө нэг хосрогдоод хичээлдээ хамрагдаж байгаа хүүхдүүдийнхээ гэрээр өгөх явсан адилхан бол нилээ явсан. Үүний улмаас бол бас нилээ идэх хүүхдүүд маань
уншлагын шат наваа хийгээд үсгэлдэг их зүхт нь үйлдэг болоод үйлдэг нь яг шууд уншдаг тийм эрүүл шилжсэн. За тэгээд хүүхдүүдийг яаж архиулъя гэж бодъё гэхлээр сургуулаараа юу хийсэн бэ гэхлээр манай сургуулийн хувьд бол ямар ч хэсэн багш бүхэн хосрогчдог ажилсан төлөвлөгөө боловсруулж ажилласан байгаа. Үнийх өрдөнгийн бэлтгэл бол тухайн хавртаа бид нар бол танилцуулаад өнгөрсөн. Альва зүйл нэг сайн муу хоёр талтай байдаг шүү дээ, тийм ээ. За цахим сургуульт гэдэг нь бол цахим хичээл гэдэг нь Монгол улсын хэмжээнд бол анхных гэж би ойлгож үтсэн. А тэгэхээр цахим орчин төчөөс сурсан хүүхдүүд маань яг цахим орчноос мэдээлэл олж авах нь айгүй том тал байсан. А нөгөө саар тал нь болохоор эцэгхийн оролц айгүй тутамд санагдсан надад бол. Яагаад тэгэхээр бид нар ч нэг өдөр 11 цагийн ойлтод цахим хичээл ордог. Тэр үед нэг ээж аавна ажилтай төрөлтөй яваад өгдөг. Баг ингийн хүүхдтер бол уцтай харьцаж чаддгүй. Тийм байдлаас учруулж бол нэгэн яг асуудалтай тал бол байсан. Тэгээ ороо нөхөж одоо үзэх нөхөж заах маягаар бол явчихсан миний хувьд бол. Ачаал маш их байсан. Тэгээд манай сургуулийн одоо ихэнх одоо нэг 20 нийт хүүхдийн нэг 40-50 мас нь бол гэр хорооллын хүүхдүүд гэдэг байхгүй юу? А тэгэхээр нөгөө гэр хорооллын хүүхдүүд чинь интернетийн орчин байхгүй. За дата амьдралын бас юу нөлөөлж шүү дээ эцэгүүдийн те эдийн засгийн нөлөөлж байгаа учраас бас дата авах боломж байхгүй зарим үр телевиз үүч хөт бас байсан тэр бол нэлийн нөлөөсөн тэгээд тэрийг одоо яаж оролцуулах тал дээр бол багш эцэг хоёр одоо харилцсан хамтран альжжээ л одоо их тулд нь гарсан сахим сургуульч ганцхан багшаас шалтгааллахгүй шүү дээ багш эцэг их сурагч гэсэн гурван холбоон дээр тулгуурлаж байна. Ангийн багш бол хүүхдүүдэд бөгнүүлээд өгч байгаа тухайн багш яг гişэл урагч байгаа багш хаан кодыг тавьчлаа хүүхдүүд яг тийшээ орно. Тэр кодоор хичээлд орно гэд бодоход нөгөө хүүхдийн хичээлийн бэлтгэл одоо зарим тийм ээ компьютергүй ч юм уу гар утсгүй ч юм уу эсвэл датагүй гэсэн журмаар бас зарим хүүхдүүд хамрагдаж чадахгүй бол 100% бол би хамрагдсан гэж бас хэлж чадахгүй. Гэхдээ ямар ч хэлсэн бол 85% бол хамрагдсаа цахим хичээлд. За дата утсгүй компьютергүй гэсэн хүүхдүүд бас их байсан ерөнхийдөө бол. Тэгээд тэрийг яг арилгахын тулд багш нар л өөрсдөө нөгөө хөвлөмөл хичээлийг хөвлөөд гэрээр нь хүргэж өгч гэсэн манай багш нарын хувьд бол оюутнуудын хувьд бол бас ингээд тэр болгон одоо хөдөө орон нутагт байгаа хүүхдүүд компьютерийн хүртээмж интернетийн чадал энэ бүхэн бол бас мэдээж бас сургалтанд бол сахим сургалтын одоо нөлөөлж байгаа. Тэгэхээр тэр ойд магадгүй одоо оюутнууд мань өөрсдөө бас тухайн өдрөө тэр хичээлдээ хамрагдаж чадаагүй яг л хөтөлбөрийн дагуу явж байгаа учраас тэр хичээлдээ орж чадахгүй иймэрхүү асуудлууд бас гардаг. Эндээс болж оюутнууд бол бас бүрэн хамрагдаж чадахгүй тэгээд хөтөлбөр төлөвлөгөөний дагуу хичээлээ үзэж чадахгүй ийм явдал бол бас мэрсэр гардаг. Багийн хүүхдч ер нь тийм нэг бит заавал юм барьж яаж гараараа хүүхдч яаж нүдэрэ харж яаж чихээрээ сонсч яаж ерөнхийдөө нэг мэдлэгийг хүлээж авдаг. Би одоо 1-2 дугаар ангитай тий. Манай ангиас одоо уншиг уу хэдэн хүүхдтэй байгаа. Би өнөөдөр бас таамаглахад бас их хэцүү болчиход байна гэсэн үг. Танхимаар өгнө гэдэг чинь бол яг амьд талц үсэж байгаа гэсэн үг байхгүй. Аа, цахим бол нуу алсын зайнаас за магадгүй тэгээд одоо багш өнөөдөр энд ичээ зааж хахад нөгөө хүүхдийн ардалд яг нөгөө хүүхд маань суугаач юу үгүй ч магадгүй нөгөө ахигч нь орлоо суух бид нар мэдэхгүй ш тэр чинь. Тэр олон хүүхдээ тэр болгон хянаад байх бас юм боломж нь бас муу. Тэгэхээр яг уу өөрөлдөө тэмцүү тал бол бас байдаг. Бидний хувьд бол голдуу нөгөө нэг цахим орчноос хичээлийн мэдээллийг ус нэлээ олж авдаг тий. Тэрийг ашигладаг. Аа тэгтээ бол их хүндрэлтэй тал нь бол миний хувьд л их толгой өвддөг болсон. Нүдний хараа муудсан. За тэгээ нэг хүүхд бүхнийг оролцуулахын тулд ингээл хүүхд бүхнэр уцаар ярина. За зарим нь уцаа авахгүй янз янзын тохиолдол гарна шүү дээ. За эргээд нөгөө хичээлээ дахиад давтаад заана. Тэгээ нэг юм чинь олон дахин давтаад байхад бас бидний хувьд бас нэлээ хүндрэлтэй тал бол байсан. Эрүүл мэндэд бол нэлээ сөргөр нөлөөлсөн. Цахин шижилтэнд ихсэр хүүхдүүд аюул их донцсон. Тэрийгэ дагаад үгүй хичээл маань уулын тодорхой хугацаанд л явж байгаа зүг шүү дээ. Тэгтэл нөгөө эцэг хүүч нь хүүхдээ сатааруулах гэдэг юм яа гэв. Хөшөө илүү нөгөө нэг юу гин. Цахим орчинд байх хугацааг нь одоо их болгоо. Тэрнээсээ болоод хүүхдүүд цахим орчинд амталтанд орох нь ч эрүүл мэндэд бас адилхан хүүхдтэй адилхан сөргөр нөлөөлөж шүү дээ. Ороо унтаж чадахгүй болмог хүүхэд шүн хар дарс зүгдэлж дээ. Тэгэ зарим бүрд баг насны хүүхдүүд орондоо шиг энэ тохиолдолд гарч ирж шүү. Цахим орчинд хит их донцсноос олж ул тэгж утдаг. Ингээд хичээл зааж хахад хамгийн юу яадаг нүү микрофоноо унтраацгүй эцэг. Гэр бүлийн амьдрал тэр чигтээ ингээд сонсогддог байхгүй хоорондоо ингээд одоо маргалт нь тэг янз бүрийн ойрлсон чарлна. Хүү мика хаагач их сонсдгүй байхгүй. Хамгийн гол нөгөө цахим сургалтын бас нэг сул тал гэдэг нь шүү дээ. Танхимын сургалтын илүү тал гэдэг чинь нөгөө хүүхдүүд бие биентэйгээ харьцах, сэтгэл зүйн хувьд бас нөгөө энэ анги танхим
сургалтын орчин гэдэг чинь бас тий багш сурагч сургуулийн орчин байж сургууль гэдэг юм чи бүрддэг ш. Тэгэхээр нөгөө хүүхдүүд нөгөө бусдаа харьцаа нийгэмтэй харьцалж явах алдагдсан байна. Амьд харьцаанд байжсэн одоо ингэж кичээл сургалтад оруулж одоо бүр хөвшилсэн байгаа ш. Тэгэхдээ жилийн хугацаанд бол хөвшилсэн байгаа. Гэтэл одоо ингэж зөөм сургалтын одоо камбас камрын хооронд тий одоо ингэж өгөхөд ингэж орон зайны сургалт гэсэн үг ш. За энэ хугацаанд бол хүүхдүүд бол маш их ойлгохгүй юм зүйл их гардаг. За бидний хариулт өгөх гэхээр нөх хугацаа богино байдаг. Хүн болгоны санаа бодлыг сонсож чадахгүй те. Хүн болгоны болгонтой тулч харьцахгүй учраас хүүхэд болгоны сэтгэл санаа одоо орчны байдал тухайн өдөр маргааш нь өнөөдөр сайхан зүүн сургалтанд оролцох гэхэд маргааш нь гундуухан оролцож байгаа хүүхдүүд ч харагддаг. Энэ болохоор одоо сэтгэл зүйн хувьд бол ямар орчинд яаж хонж байна те яадсан байна гэдгийг нь бол бид нар одоо яг ингээд хажууд нь байхгүй учраас мэдхгүй байгаа учраас тэр тал дээр их тутагдталтай. А мөн тэгэд ойлгохгүй зүйлээ асуух боломж байдаггүй. Яагаад гэхээр олон маш олон хүүхдүүд оролцож байгаа учраас 30 манайх ч 30 хүүхдтэй 30 хүүхэд 30-аа хариулт өгнө шүү дээ байхгүй. А зарим хүүхдүүд нь болохоор ердөө өөрийнхөө яг бүрэн дүрэн илэрхийлж чаддгүй өөрөө ойлгоогүй зүйлээ яг бүрэн дүрэн асууж чадахгүй байгаа. Би болохоор нэгдүгээр ангийн 19 хүүхдэд кичээл орсон. За математикийн чиглэлийн математик шатрын ангид орсон байгаа. За тэр хүүхдүүдээс бол одоо 18 эсвэл уншиж сурсан. А гэхдээ мэдээж дутагдaltaй хоцрогдaltaй хүүхдүүд бол байгаа. Тэрэн дотор. За ямар тохиолдолд дутагдaltaй байна вэ гэхээр одоо кичээлийнхаа яг л багш юу хэлнэ тэрийг л хийдэг. А илүү юм хийхгүй байгаа тохиолдол байгаа шүү дээ. Гэрийнхаа нөхцөлд ад нэг талаас а хоёр талаас болохоо хоёр дахь талаас нь гэхээр одоо эцэг хүүхэд бол ердөө яг ганцаарчлан ажиллаж чаддаггүй буруу заагаад өгдөг. Яг багшийн сургалтын үйл ажиллагааг бол хизээч багш эцэг хүүхэд дагаж дуурай чаддаггүй байхгүй. Яг нэг кичээл тасарсан тохиолдолд бол заавал нэг хоцрогдол гарч ирдэг. Тийм учраас тэр одоо кичээлийн хүүхдтэй бол анхаарал тавьж байгаа эцэг хүүхэд бол маш их байгаа. А гэвч яг тэр заа харгал нь бол зөрчилдөөд байдаг. Эцэг хүүд нэг өөр задаг тий багш нэг өөр задаг. А тэгээд багшийн хэлсээр би багш ингэж заасан гэдэг ингээл нөхөө нэгдүгээр ингээ хүүхдүүд чинь тийм штэ. Одоо багшийн хэлсэн л бол яг хөйл байдаг. Яг л багш ингэж заасан бол би ингэж л сурах хэвээр. Багш ингэж хэлсэн би ингэж хэлсэн. Та буруу хэлээд юм гэж ингэж эцэг хүүдэд буруутдаг. Сөрөг тал байлгүй явах тий мэдээж танхимаар яг ингээд хичээлээд багшигаа хажууд ингээд хичээлийн сонсоод багшаасаа асуугаад ингээд чөлөөтэй ингээд харилцаж мэдхгүй зүйлээ асуух юм боломж байдаг боловч тахим сургалт дээр бол тэр болгон багш оюутнуудад хариулаад одоо олон оюутнтай харилцаж байгаа учраас нэг нэгээр нь ингээд хариулах боломж байхгүй ерөнхийдөө тийм лег хэлбэртэй явагдаж байгаа учраас бас жоохон сөрөг тал гарна. Одоо 100-ны өвчнөө сарын амралт болчихсон тийм миний хувьд бол танхимаар явсан илүү зохимжтой гэж байна. Танхимаар үжид дан ялангуяа баг ингээд бол илүү амт харилцаа үүсдэг. За сахим сургалтын үед ямар ч хэлсэн хүүхдүүд хэлдэм аа нөгөө телевизийн хичээлээс жоохон орхигдсан байсан ойлгоогүй байсан зүйлээ багшаа сурж авлаач гэдэг юм уу бид нар бас яг нөгөө монгол бичгийн хичээлээр ингээд юу энэ төр уншуулж үзсэн л дээ эхлээд бас жоохон зориг өрөхгүй багш бас нөгөө жоохон өөр бэлтгэдэг учраас өөрөө яаж харьцах уу гэдгээ мэдэхгүй байчаа сүүлдээ бид нар чи гаргашлаа шүү дээ сахим тол одоо манай монголын багш нар бол мундаг болсон шүү за тэгэл сүүлдээ сахимаар хичээлээс ашигтай харилцан ярилцаад хүүхдтэйгаа харилцан ярилцаад хийхэр хүүхд бас хөгждөгд юм байна. Цахимгаар бас хүүхдийг хөгжихгүй гэж хэлж болохгүй. Багш нарыг бас юу ч хийдэггүй, цахим сургалт гэж юу яасан гэж бас хэлж өрөөсөн болохгүй. Тэр цахим сургалтаар тэр цахим хичээлийг заахын тулд багш ямар их цаг зав гаргаж тэр хичээлийг бэлддэг вэ? Зүгээр бид нэр хүний юм шүүрж аваад хүүхдэд хүргэдэггүй байхгүй. Багш тэр ангид одоо би 2 ангид орлоо гэж бодлоо. 9-р анги 2. Тэр 2 анги төвшин өрш. Тэгэхээр тэр 2 ангидаа бас энийн орё, энэ анги дээр энийн жоохон нэмчих гэсэн үүднээс өөрсдөнгөө ингэж нэмж хасаад бас хүүхдтэйгэн төвшин тохируулаад заад. Ер нь би бол сахим сургалтыг бас боломж юм гэж үзэж байна. Зүүн сургалтын үед бол багш нарын ачаал 100 дахин нэмэгддэг. А хүүхдүүдийн ачаалч гэсэн бас тэгж нэмэгддэг тэр хэрэгээрээ. А бид нар одоо зүүн сургалтаа одоо явуулахын тулд заавал өөрснөөгээ бэлдэн, кичээлээ бэлдэн тий. А хүүхд болгоны цахин кичээлийг одоо зүүн сургалт чат группороо дамжуулж хүүхд болгоны оролцоог одоо тэмдэглэсэн оролцоо, уншсан оролцоо бүх тэр зүйлд л маш их цаг хугацаа зарцуулдаг. А тэгээд тийм учраас ердөө зүүн сургалтыг бол сургалтаар бус одоо цахимын танхимын кичээлийг бол илүү үздэж байгаа. Ер нь бол танхимын кичээл одоо амьд харилцаа гэдэг маш чухал. Бие биенийг ойлгох, тэ одоо суралцах, одоо өөрийнхөө мэдгүй чадахгүй байгаа зүйлээ одоо багшаасаа шууд тулж асуух. Энэ бол маш чухал юм аа. Цахим сургалтын мэдээж энэ нөхцөл байдалтай учраас оюутнуудынхаа ерөнхийдөө дүн энтер бол бас
зарим талдаар бол танхимын сургалтад яг харьцуулах юм бол бас бодиттой бус байх тохиолдол гарч болно л доо. Ягагтвэл тэр хүн чинь даалгавраа одоо явуулахдаа зарим ном зохиол ашиглах бидэр бол хориглохгүй байгаа шүү дээ. Мэдээж бо тийм ээ. А тэгэхээр одоо танхимын сургалтын үед бол яг суулгаж байгаад ингээд нэг шалгалт авах, онлайнаар шалгалт авах хоёр бол бас мэдээж ялгаатай байгаа. Нөгөө оюутандаа бол нэг өргөн боломжтой. Тэгэхээр тэр хоёрыг бол харьцуулахад бас жоохон бас мэрэгшээлтэй. Тэгэхээр ер нь оюутнуудын ерөнхийдөө гол шатун бол танхимын сургалтаас нэг хол зөрөөгөө ерөнхийдөө ойролцоол очиад байгаа. Хуучин танхимаар авч ирсэн оюутны гол шатун одоо цахимын үрдэн хоёр бол ерөнхийдөө дөгч ойртал бол. Тэгэхээр зөвхөн ер нь бол одоо энэ онлайны олон хэлбэрүүдийг ингэж ашиглаж ингэж явах юм бол бас үрдэн бол нэлээд сайн гарах бодолтой байна л гэдэг. Тэгээ мэдээж бас сургалтын энэ биер одоо ордог энэ хичээл мэдээж мадаа бас хэрэгтэй. Ялангуяа дунд сургалт бол оюутнуудын хувьд бол мэдээж энэ зайны сургалт бол бас боломжийн палад байдаг бол одоо зарим сургалтын одоо ерөнхий боловсролын сургалтын төрт бол бас тэр болгон онлайнаар телевизээр яваад байгаа учраас тиймэрхүү асуудал гардаг. Тэгэхээр ер нь болж байгаа л ер нь танхим хоёр бол хослоод ингээд явах нь бол үр дүнтэй. За миний хувьд бол бас цахим орчинд өмнө нь бол бид нар одоо энгийн програм дээр ажилладаг байсан болов те бас тодорхой бас програм дээр бол ажилладаг болсон. Аа тэгээд ангийнхаа одоо эцэг хүүдтэй цахимаар хурлаа хийждэг болж гэн зүүн ашиглаад хүүхдүүдтэйгээ одоо бас өөрөөр хэлбэл тулгамдаад байгаа бэрхшээлийг бас асууж гэн юу хийх вэ яах вэ ийх вэ тийм ээ аль талаас л одоо тэгжээж харилцан ярилцжээж л бас миний хувьд ч гэсэн бас цахим орчинд бас тодорхой хөгжсөн гэж бодож байгаа. Бас цахим сургалтыг үгүйс гэж болохгүй. Яагаад гэх юм бол цахим сургалтаар чинь багш хөгждөг юм байна, хүүхэд хөгждөг. Хүүхэд бас одоо сүүлийн үеийн хүүхдүүд чинь бол технологитой их сайн харьцж чаддаг. А багш бас өөрөө өөрийгөө хөгжүүлэл одоо чаддгүй байсан юм бол цахимар сурччихсан. Хамгийн гол нь цахим хичээл юм бас нэг сул тал нь болохоор хүүхэд юу сураагүй вэ гэдэг чинь шүү. Яг цахим хичээлэр бол үнэхээр биеэ дайчилдаг. Эцэг ихэн хичээл номын бас ингээд хийж гинүү яаж гин гэдэг ингээд хянаж байгаа хүүхэд бол юм сурж байгаа. А зүгээр цаг нөхцөөгөө тажиугаар нь тоглож байгаа хүүхэд бол бас хоцордож байгаа тал бол байгаа бох. Бас энэ шинэлэг зүйл технологитой. Энийг бас өгсгэж өрнө болохгүй. А зайны сургалтаас сарцах гэж бид нэс ярьдаг лээсэн цахим сургалтыг бол ерөнхийдөө бол өгсгэж болохгүй байгаа бохгүй. Одоо манайх чинь ингээд танхим юм уу цахимын ингээ хосолсон сургалтаар явна гэж ярьж байгаа шүү. А цахим сургалтын үед бол ер нь тоног төхөөрөмж технологи нь байх юм бол хүүхэд өөрөө ухамсараар бас ороод авах болцоот. Ер нь сургалтанд бол би ер нь хүүхдүүдийг ер нь 75% дэш бол хамрагдсан л гэж үзэж байна. Цахим сургалтын ер нь бол олон улсын судалгаа гарсан байгаа. Ер нь бол энэ цахимаар сургалт явуулж байгаа сургалтын байгууллагуудын ялангуяа сургагч багш нарын IT мэдлэг бол 5-10 жилээр одоо илүү хөгжсөн гэж. Ягаад гэвэл тухайн багш бол IT мэдлэг муутай байсан бол би хичээлийг явуулах боломжгүй чадахгүй гэх тийм аргагүй байгаа учраас хүссэн хүсээгүй залууч бай хөгсөн багшч бай наттайч бай бүгдээрээ энэ IT мэдлэг одоо энэ оюутнуудад хүргэх бүх аргыг бол идэвхтэйлэн суралцаж одоо өөрөөр хэлэх юм бол нийгмийн шаардлагын хүрээнд бол ингээд хөгжиж байгаа багш нарын оюутнуудын одоо энэ цахим хэрэглээний одоо мэдлэг бол эрс сайжирч байгаа л гэж ингэж ойлгож байна.